Дархуул аймгийн Улаанзагаал ман хорог аймгийн хэвлэл мэдээллийн байгуултаа уулзалт хийж хүмүнлийн сэтгүүлчдийн багийг байгууллаа. Уг бүрэлдэхүүнд Орон нутгийн DBS телевиз, RGB телевиз, Монсын мая агентлаг, аймгийн хэвлэл мэдээллийн алба FM радио гэд өргөн хүрээтэй хамтран ажиллаж байна. Дархуул аймгийн сэтгүүлч хэвлэл мэдээллийн ажилтнууд Монголын Улаан Загалмайн нийгэмлэгээс сэргэжүүлж буй хүмүүллийн үйл ажиллагааг ард иргэдэд нээлттэй, шуурхаа мэдээлж орон нутгийнхаа Улаан Загалмын хороог дэмжигч ажилхаан илэрхийллээ. Дархуул аймгийн Улаан Загалмын хороо нь 2023 онд уур амьсгалын өөрчлөлт, гамшигын эрсдлийг бууруулах сэргийлэх сургалт мэдээлэлээр 4405 хүнд, ирүүлэмдийг дэмжих чиглэлээр 4619 хүнд, зорилтот бүлгийн иргэдийг дэмжих чиглэлээр 2659 хүнд О국 залуучуудын хөдөлгөөнийг дэмдэгч чиглэлээр 1630 хүнд сургалт сурцлага хийж, амигийн хэмжээнд нийт 42842 хүнд үйл ажиллагаагаа хэрэгжүүлжээ. Цаашид хийгдэх тосгомж сургалт үйлчлэхний ажиллагаадад хельмэтэй байгууллагууд нэгдэн ажиллахар боснот Дархуул аймгийн Улаанзагаалман хооронд дараг отхон баяр, баяр таа байгаахан илэрхиллээ. За өнөөдрийн энэ уулзалтаар хамгийн гол нь одоо хүмүүнлэгийн үйл ажиллагааг орон нутгийн болон үндэсний хэмжээнд сурцлах дэлгэрүүлэх энэ үйл ажиллагаанд манай аймагын хөвөл мэдээллийнхэн сурцлах үйл ажиллагаанд одоо хүмүүнлэгийн баг болж одоо байгууллал. Архуул аймаг Улаан Загалма хорооны удирд зүлийн гишүүнд одоо нэг сэтгүүлч өнөөдөр бид нар одоо багаараа ярилцаж оролцож байна. За ерөн цаашид бид нөгөний улаан залмаа нийгмийн үндэсний хэмжээнд болон орон нутгийн цохион байгууллагад дээр энэ олон улсын хүмүүнлэгийн бод тусламжийн үйл ажиллагаа бусад одоо бүх үйл ажиллагааг орон нутгаар арт иргэдээ сурчлах үйл ажиллагааг бид нар одоо хамтарч ажиллах орон нутгийн одоо хевл мэдээллийн бүх байгууллагыг дэмжиж ажиллахаар бид одоо өнөөдөр энэ уулзалтаараа шийдвэрлэв. Монголын улаан залмаа нийгмийн үндэсний хэмжээний одоо бид нар хүмүүнлэгийн тусламжийн ажлыг бол маш их цохион байгуулдаг. За энэ ажил бид нар Дархан-Уул аймагт ялангуяа одоо 23 он гараад бол 2 3 суманд одоо өвөлжилт хүндэрсэн тогтмол маш их тусламж үзүүлэх за мөн одоо зуны улиралд одоо хур бороо ихтэйгээс үер маш их одоо Дархан-Уул аймагт маань болсон за энэ чиглэлээр бид нар одоо 7 8 9 саруудад олон нийт улан залман гал холбоноос үлүүд бид нарт үерийн тусламж үзүүлсэн гихмичлэн одоо бусад олон одоо хүмүүлийн тусламжууд орж 130 гаруй сая төгрөгний хүмүүнлэгийн тусламжийг орон нутагт Улаан Залмаагаар дамжин ард иргэдэд хүрсэн байна. Монгол улсын өയр хэл мэдээллийн байгууллагын долоон загалмай нийгэмлэгийн үйл ажиллагаатай танилцахас гадна төвийн бүсийн тосломжийн агуулгатай танилцсан юм аа. Энэхүү агуулгад хоол хүнс, ариун цэврийн хэрэгслүүд ахаан хэрэглээгээд яаралтай тосломж үйлчлэх хэрэглек бүхэл хэрэгслүүд барьждаг байна. Төвийн бүсийн хол аймагуд Улаанбаатар хотоос тосломжийг авахаас илүүтэйгээр мана амгаас авах нь илүү ойр байх учнаас даруул амигт хийсэн байна.